уулзалтыг өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгууллаа. Тус чуулганаар дүүргийн хөгжил дэвшилд оруулах залуучуудын хувь нэмэр тэдний үүрэг оролцоог тодорхойлохыг зорьлоо. Хороодод ахмад настангууд ажиллах ёстой гэсэн дашаа ойлголтыг халж тогтолцоог нь өөрчлөх нь энэ чуулганы гол зорилго. Хамгийн бага нэгж болох хороодууд дээр залуучуудын үүрэг оролцоо санал санаачлах тогтогдох болж, үүнийг нэмэгдүүлэх зорилгоор хаан улсын залуучуудын холбооноос чуулга уулзалтыг зохион байгуулж байгаа юм аа. Тэгэхээр энэ залуучууд ер нь залуучуудын ирч хүчээр маш хол юм хийнэ. Ялангуяа одоо бид нар хаан улс дөрөв дээр одоо энэ хороо болгон дээр залуучуудын зөвлөлийг байгуулж байна. Тийм. Тэгэхээр энэ бол хамгийн 16 хорон дээр зохион байгуулж байна гэсэн үг. Одоо манайх цаашдаа одоо нэгдэл маягаар төв маягаар хөгжүүлэх гэж зорж байгаа. Ер нь захын 3 хороог нь төв болгож хөгжүүлэхийн төлөө байгаа. А манайх ч ганцхан тосгонтой шүү дээ. Туултаас туул тосгон гэдэг одоо 13 дугаар хороон дээр. Тэгвэл энэ захын 3 хороог нь тосгон болгож тосгоныхаа нэгдэл болгож ингэж хөгжүүлэх сонирхол байна. Яарам дэд төв гэж байгуулах гэж бид нар зорж байна. Энэ болгон залуучдын хүч ирэх байлгүй яах вэ? Залуучуудын холбооны санаачлахаар тус дүүрэгт 10 гаруй чиглэлийн дугуулан байгуулагдсан. Эдгээр дугуулангийн үйл ажиллагааг нь баталгаажуул чуулганы үүрэг гэрчлэгийг нь гарт оллоо. Тийм. Одоо хан улс дүүргийн залуучдын холбоонд нэг юм нэршил байгаа. Одоо дугуулан гэж залуучдын дугуулан. За өөрөөр хэлбэл нөгөө цэцэг нуурын дугуулан гэж ард нь одоо кинонд гардаг тийм цэцэг нуурын дугуулан шиг хан улс дүүргийн хороо болгон залуучдын дугуулантай болж байгаа. А дээр нь залуу багш нар бас дугуулантай болж байгаа. За засаг даргын хамгийн газрын залуу албан хаагчид бас дугуулантай болж байгаа. Эрүүл нэгдлийн залуу эмчнэр бас дугуулантай болж байгаа. А хөгжлийн бэрхшээлтэй залуучууд бас дугуулантай болж байгаа. Тэгээд бид бүгд нэгдээд залуучдын зөвлөлөө байгуулж байгаа. Тэгээд бид нийлээд хамтдаа одоо дүүргийн бодлого шийдвэртэй залуучдын дуу хоолойг хүргэж явъя л гэж. Хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчин нөхцөл хаан улс дүүргийн эмнэл бүрдүүлэх нэн шаардлагатай. Хороодуудаа сагсны шийднээс үр зүйл алга, за сагсны шийд битгийхэд тоглоомын талбайч байхгүй хороодууд бас байгаа юм а. Эдгээр асуудлыг хаан улс дүүргийн залуучууд хүндийн ярьлаа. Үүнээс гадна энэ төрлийн чуулга уулзтыг тогтмол хугацаанд зохион байгуулж залуучуудынхаа дуу хоолойг сонсож байхыг хүслээ.